Ааваас нь том охин Наран гаравтаа зориулаад том албаг захиалсан байгаа. Бүгдээрээ хамтдаа бэлгийг бэлтцгээе. 2 washi, 1 түрийвч, 1 гар дулаацуулагч, 1 сам, 3 том авчаар, 2 стресс тайлагч, 3 утас тогтоогч, 1 календар, 1 толь, 2 жижиг тэмдэглэлийн дэвтэр, 2 чихмэл, 2 үслэг хавчаар, 1 хөөрхөн балруул, 2 наадаг эможи, 1 үс тогтоогч, 1 сонирхолтой үзэг, 1 гарын саван, 1 ээмэг, 1 цүнхний осор, 3 стикер, 2 хурууны боолт, 1 handmade бугуйвч, зурагтай шархны лент болон том тэмдэглэлийн дэвтэр үнэртэй лаа гарч ирсэн байгаа. Бэлгэнд нь гарын саван гарч ирсэн, жижиг тэмдэглэлийн дэвтэр гарч ирсэн, утас тогтоогч гарч ирсэн байгаа. Ингээд бүгдээрээ Наран гаравынхаа бэлгийг боож дууслаа.